Цаг хугацааны эргүүлэгт дэлгэцийн бүтээл мөнхөд амьд байдаг. Энэхүү амьд урлагийг өөрийн уран бүтээлээрээ үргэлжлүүлэн яваа. Энэ цагийн найруулагчтай Төгсөөгүй Гинжийг холбож байна. Дэлгэцийн бүтээл бидний зүрх сэтгэлд дурсамж хөвлөрүүлэн хоногшин үлддэг. Тэр бидний зүрхийг уйлуулж, өвдгөж, баярлуулж, бас цаг хугацааны галт тэргээр хуучин дурсамжин дэрмийн хүргэж өгдөг. Тэр үед бид аз жаргалыг мэдэрч, дэлгэцийн урлагийн гайхамшигыг бишрэн үнэн сэтгэлээсээ нулимсан арчиж суудаг. Тийм ээ. Төгсөшгүй цаг хугацааны гинжийг төгсөхгүй мөнхийн бүтээлүүдээр холбож байдаг дэлгэцийн урлаг өөрөө гайхамшиг юм. Энэ л дэлгэцийн бүтээлүүдийг цаг хугацаанаас цаг хугацаа тийш үрд илгээж байдаг найруулагчийн үүрэг дэндүү. 5-3-1 энийг бол би шууд л хийчихсэн шүү дээ. Энийг бол юу хүн байдаг гэсэн тийм аархалч гэдэг юм омогшил бол кино болгоны өмнө бол байж чаддаггүй. Энийг би гаргаж өгч чадах болов гэсэн нэг тийм базаргийн имэйлд байдаг. Найруулагч Баттулгын бүтээл. Хүний дотоод ертөнцийн өнгө хэмнэлийг дэлгэцийн урлагт гаргана гэдэг түүний хувьд, найруулагчийн хувьд маш өндөр чадвар шаардах ажил гэж тэр ярих. Гэвч найруулагч хүн зохиолдоо дурлаж, бүрэн автаж чадвал амьд байх, сайн бүтээл төрнө гэдэгт тэр бүрэн итгэдэг. Гэсэн ч дурлал сохор байдаг шиг яг тухайн агшинд зохиолдоо шунан дурлаж амьдруулах гэж хичээж байхдаа тэр алдаагаа олж харж чадаагүй дээ заримдаа өөрийгөө голдог. Хожим нь өөрийгөө зэмлэх үеч гарч ирэхэд цаг хугацаа гэдэг том сургамж юм байна гэдэг ухаарлыг олж авч үлддэг. Алдах хүртлээр өөртөө юу байгаагаа мэддэггүй гэдэгтэй л агаар нэг нь л тийм ээ. Хавхбол нулимаал өнгөрөөл гэдэг. Өндөрлийг туулаал өнгөрдөг. Хаяал явдаг гэсэн. Эргээл хартал тэр маань ямар үнцэнтэй амьдралд ямар чухал зүйл байсныг тэгэл хожим ойлгох тохиолдол зөндөө шүү. Хийж байгаа бүтээл болгоно маань гэдэг юм уу. Энэ бол надад дандаа үргэлж сорилтууд байдаг. Амьдрал чи өөрөө л баялаг шүү дээ. Би өөрөө хичнээн залуу хүн ч гэсэн бас хорвогийн тоосыг чамгуул тууллаа шүү дээ. Тэгээ бодоход амьдралд бол нэр тийм найз нөхдөгөө гомдоосон ч зүйл их байна. Баярлуулсан ч зүйл их байна. Залуу халуундаа бас аага өмгөндөө болоод бас олон толгой юм ярьсан ч юм бас их бий. Тэр болгоны эргээ бодоход маш хэцүү. Амьдрал бол зүгээр л уран сайхны кино. Түүнийг уран сайхны аргаар үзүүлнэ гэдэг амаргүй ажил. Хамгийн гол нь киноны эхлэл, өрнөл, зангилаа, тайллынх нь хаана амьдралын жинхэнэ утга учирыг сэтгэл догтлолыг, хайр уналтыг шигтгэх нь найруулагчийн ажил. Хүний сэтгэлд хүрсэн бүтээл төрүүлнэ гэдэг даанч хүнд ажил. Бид киног шимтэн үзэхийн тулд театрыг зорин очдог. Зүгээр л тасалбарыг худалдан авдаг. Киногоо сонирхон үздэг. Сайхан кино байна гэж хөөрөв, жүжигчд нь сайн тоглосон байна гэж омгшуулна. Харин найруулагчаас ямар хүч, ямар их ухаан, ямар их сэтгэл гаргасныг дурсан сандаг хүн цөөхөн. Энэ киноны амин сүнсэн дотор найруулагчийн зүрх цохилж байгааг анзаардаггүй. Томч бай, мундагч бай, тэд найруулагчд. Залууч бай, алдаа ихтэйч бай, тэд найруулагчд. Өөрсдийнхөө сэтгэлийг шатааж, шатсан сэтгэл доторхоо сандаачин дахин шинээр шам тавьдаг хүмүүс бол найруулагчд юм. Дэлгэцийн урлагт найруулсан дүр бүгдийг бид мартаагүй, мартадаггүй.
мөнхөд амнаас ам дамжин сайхан дүрээ гэж ярьцгаасаар л цаг хугацааг илээдэг. Харин найруулагчийн талаар дурсдаг гэж юм. Тэр л мөнхийн амьд байх дүрийг гаргах гэж найруулагчаас ямар их хөдөлмөр гарсныг бид даанч дурсдаг. Тийм ээ. Найруулагчийн үүрэг дэлгэцийн урлагт хичнээн их гэж. Амьд мөнхөд дурсагддаг дэлгэцийн урлагийн амин сүнс найруулагч өөрөө байдаг гэдэгтээ хэр олон хүн санал нийлэх болов. Амьдрал бол кино. Тэр киног найруулагч бүтээдэг. Тэр амьдралын гол дүр нь найруулагч өөрөө байдаг. Тэрнээс уучлаарай хөцдөг. Юус юуг нь вибраторыг аваачихсан. Тэр чинь их юу юм ярина шүү дээ юм байна. За тэр өсөх наснд ч гэдэг юм одоо бүр 10-тэй мэдтэйгийн үеийнхийг бол байгаа л да. Гэхдээ нэг тийм айхтар одоо юу гэдгийг эцгийгээ гомдтол тэгтэл гэсэн юм бол нэг санагдахгүй байна. За өмнө худлын талаар бол бий байтугай Иесус Христ, Мухаммед, Будда гэл том шашны тэргүүнүүд зөндөл юм ирсэн. Дөнгөж ингээл бүтээлээ гаргачаал дэлгэцэн төгчөөд ч гэдэг юм. Тэгэхэд бол ер нь нэлээд дээгүүр тавих л да. Одоо өөрөө өөрийгөө хөөргөөд л те болчлоо бүтчлээ гэл. Тэгээ цаг хугацаа гэдэг чинь өөрөө бас сайхан шалгуур штэ. Тэгэл нэг одоо жилийн дараа ч гэдэг юм 2 жилийн дараа хийсэн зүйлээ эргээд харахад бол бас олонтой юм бол байна. Кинон дээрээс маш олон эмзэглэлүүдийг хүмүүс харсан, мэдэрсэн байдаг тийм ээ. Тэр хэн нэгний зүрх сэтгэлийг хэн нэгний зовлонг дотроос нь нурааж дэлгэж тавих гэж хичээж яваа найруулагч. Өнгөнд хууртаж хүний үнэн сэтгэл рүү өнгийнхөө мартаад байгаа үзэгчийн зүрхэнд үрс суулгах хүсэлтэн оргилж яваа залуу уран бүтээлч. Тэр зүгээр л хүний амьдралд хүн шиг явахыг хүсдэг. Энэ хүсэлтэд тэр шатаж, уурлаж, бачуурж, хөөрч яваа игэл хүн. Тэр гэрэл сүдэртэй кино урлагийг эргэлт буцалтгүй сонгосон найруулагч. Хайр үзэн ядалт хоёр бол нэг ихийн хөвлөд боожж ихэр хүүхэд юм гэж. Үзэн ядалт магадгүй цөхөрсөн хайр байх. Хит их хайртай дан болоод бас үзэн ядах сэтгэлд бас төрдөг тийм ээ. Тэрнээсээ болж өшөөж уучлж чадахгүй ч гэдэг юм. Авиас бол маш чухал. Одоо жишээ нь Адел гэдэг дуучин байна тийм. Тэр хөдөлмөрөөр хэзээ ч тийм гоё хоолойтой болоог. Тэнд бол бурхан заяасан. Гамзатов нэг хийсэн байдаг шүү дээ. Их ухаантай хүн их авьяастай байдаг гэхлээр бас үгүй гэж тий. Агуу зохиолчд амьдралдаа бас жоохон бүтлмүүтэй явсан тохиолдлууд их байдаг. Тэднээс уг нь бол амьдралыг бол нэвч чот мэддэг юм шиг тий. Зохиол бүтээлийн нэг харахад ямар мундаг одоо юу гэдгийг түүх шаш тэр тэгэл тэр философи тий амьдралыг үзлүүд нь үнэхээр мундаг байдаг. А тэгсээр нэ яг амьдралын өөрийнх нь амьдралын намтрын ингээд харах юм бол бас ч нэг тийм бүтэлтэй ч гэдэг юм уу бүтлгүүч гэдэг юм тийм юмуд их харагддаг. Хүн байхын утгуучлаар хүн байна гэдэг нь тэр ёс зүйтэйгээ маш их шүтэлцээтэй юм шиг. Магадгүй энэ ёс зүй гэдэг юм ч гэдэг юм уу тэр төлөвшил гэдэг юм байгаагүй бол хүн нас нэг тийм дээр гарахгүй болов. Олон түүх байна штэ ингээл харах юм бол тэ хичнээн хэцүү бэрх зовлон зүдгүүр дайн дажин дотор байсан ч гэсэн хүн хүнээрээ үлдснээр л хүн яг өөрийнхөө мөн чанарыг хадгалж чадсанаар л хүн хүнлэгдэж хайрлагдаж тэ хүн дурсагдж үлддэг. Тэрнээс тэр ёс зүй тэр этикийг алдсан хазаас нь эзэж хүн сайнаар дурсагдж байгаа. Тэр ёс зүй гэдэг зүйл чинь гэдэг хүнийг хүн болгодог юм. Хүн өөрөө өөрийгөө хүн болгоно гэж одоо юу вэ?
хүн өөрийгөө танихдаа хүртэл маш хэцүү байдаг шүү дээ. Тулгаа чи ийм тэнэг хүн байсан юм уу гэж өөрийгөө харах ч үе байдаг шүү дээ. Тэ? Тэр утгаараа хүнийг таних бол хэцүү. Найруулагч хүн таньдаг даа гэдэг одоо юу гэдгийг хүнтэй ажилдаг, хүний сэтгэл зүрхийг гаргадаг гэдэг утгаараа хүн их таниад идэг юм шиг. Тэгсэн ирнэ амьдрал дээр тийм биш ч байх тохиолдол их бий. Хүнийг танино гэдэг бол бас нэг өөр ойлголт. Арай өөр ойлголт юм шиг санагддаг шүү дээ. Зохиол бүтээлийг мэдэх тий жүжигчдийн тоглолтыг харах, таних, үнэн явах, худлаа явах, тэр бүхнийг ялгаж залгах, дөрүүдийн шугам, тэр характерыг таних хэднээс бол бас нэг өөр. Энэ бол ажил учраас. Яг амьдрал дээр хүн танихгүй тухай гэх юм бол ондоо шүү дээ. Өөрийгөө ч танихгүй байгаа энэ орчлонд ч одоо хүн таних гэдэг бол хэцүү. Дэлгэцийн дүр бүхний үнэн дүр төрхийг гаргахын тулд оюунаа чилээдэг найруулагч урлагийн жинхэнэ боолн гэлтэй санагдав. Амьдрал үргэлжилж, цаг хугацаа улирч, бидний амьдарч буй нийгэм хөгжиж байна гэж бид итгэсээр л амьдардаг гэж тэр ярих. Гэтэл бид үнэхээр л сайжирсаар байгаа юм бол яагаад гэмт хэрэг, шудраг бус байдал, гэр бүлийн салалт, хэрүүл маргаан үргэлжилсээр байна вэ? Яагаад бид агуулгад бус хэлбэрт хууртан амьдраад байна вэ гэдэг зүйл дээр шаналсан байна. Их олон юм дээр очирч байна дөө. Их тийм хэцүү юмуд сонсоход тийм ээ. Тэгээ дээрэс нь энэ болоод ч байгаа юм уу, болохгүй ч байгаа юм уу, энэ их орныхоо энэ нийгмээ харахлаараа маш их очиод уурч хүрэх. Тэглээгээд одоо юу яадаг гал өмцсөн шиг буу өрөөл босохгүй нь лав л да. Биднүүсийн зэвсэгч юм бол мэдээлэхэд өөрсдийн бүтээл шүү дээ. Тэр утгаараа бол одоо би бол дотроо нэг тийм шийдвэр гаргаад байгаа. Өөртөө л дөө хэлий гэснээр хэлэх цаг нь болчихжээ. Хүчтэйгээр дуурж эхлэхгүй бол одоо бидний үеийнх нь өөрсдөө залуу гэж голсоор байгаад. Тэгээ ямарваа нэгэн бүтээлтэй гэдэг юм уу юмаа шингээж чадхаа байж ирж байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Гэхдээ яг хуу сайн бүтээлүүд байна л да. Нийгмээ шүүмжилсэн те өөрсдийнхөө голсыг дуурсан тийм бүтээлүүд бол гарч ил байна л да. Би өөртөө тийм шүүмжилт тавьж байгаа. Яг тэгэхээр миний хийж исэн тэр хэдийн юм ингээ харах юм бол биднүүсийн төсөөлж байгаа жаргал гэдэг маань яг жаргал болж ийн үгүй юуг бид бас жаргал гэж ойлгоод байна. Алийг хэлбэрийн үү агуулгын үү гэдэг чинь бас өөрөө бас харьцсан. Яг өнөөдрийн Монголын нийгэм бол зүгээр дамаа бол хэлбэрийг шүтээд шүү дээ. Өнөөдрийн Монголын нийгэм битгий дэлхий тэрийг шүтээд. Дандаа үзүмж, дандаа гаднах байдал өнгөц. Зургатаар гарч байгаа нэвтрүүлгүүдийн бараг 60-70% зүгээр л хэлбэрийн тухай ярьдаг. Ямар нэгэн ток шоу моо өнөтрэ гэлэхдээ дандаа л хэлбэрийн тухай. Тэр нь ста брэнд нь энэ тэгсэн брэнд нь ингэсэн тэгсэн мөнгө бол хүчтэй ингэсэн бол тэгсэн тэр шүү. Нөгөө нэг дотоод мөн чанарын тухай ярих юм яасан бэ? Тэр чинь маш их чухал бөгөөд хүн хүнээрээ үлдэх чинь л маш хэрэгтэй зүйл шүү дээ. Тэгэхээр бид хэлбэрийг шүтснээрээ бид юу ад жаргалтайгаар харж чадахгүй л болж байна. Гэ санагдаад Далай ламаас нэг сэтгүүлч асуусан юм лээ. Гэгэрх хэцүү юу гэж. Тэгсэн Далай лам та нар шиг ингэж мөнгө төгрөгийг шүтэл үүлээ үзэж амьдрахаас амархан юм байгаа шүү дээ гэж хэлсэн гэсэн. Магадгүй тийм ч юм. 4-4-1 5-3-1 6-4-3 2-1 Тэр эгэл айлын галаан сагсан отхон хүү. Харин тэр өнөөдөр кино урлаг гэдэг их айлын галыг маналцаж явна. Эцэг ихээ ас гэдэг бол гон төсөв шүү дээ тийм ээ. Эцэг ихээ ачийг хариуламж гэж юу байх вэ? Өөр хүүхдтэй болсон хойно л эцэг ихээ зовлон ойлгох юм байна шүү дээ.
авахаа зовлон бол би эцэг болсон онол ойлгож байна. Би эрхэнд нэг гэдгээ мэднэ л дээ. Бас миний эцгийн ухаан байгаа юм байна даа л гэж би бодчихсон. Тэр хатуу гэлжигтэл тэрэнд нь би бол уйлал адил хүчтэй тийм хүмүүс байсан. Тэгээ уйлалгээд нулимсаараа бас айлгаж байгаа юм биш. Эцгийнхээ хэлсэн үгэнд харамсаж эцгийнхээ тэр хатууг даахгүй өөртөө буруу хүч тэгж л өссөн юм шиг санагддаг. Тэр өөрийгөө эвдэж, өөрийгөө өвтгөж, өөрийгөө танихыг хүссэн. Тиймдээч тэр уянгийн дараан бүтээлд өөрийгөө сорж үзсэн. Гэхдээ тэр онцгой байхын тулд онцгойрч хүмүүний хайр сэтгэл, амьдралын хатуу үнэн хийгээд уярал, ухаарал, уучлал, инэрл бүхнийг нэг дор харуулах гэж хичээгээгүй гэх. Зүгээр л уучлал гэдэг зүрхэндх шархыг эдгээдгиймаа гэсэн санааг харуулах гэж зорьсон учраас сэтгэл оюундаа хүн бүрийг таашааж хүлээж аваасай гэж хүсэх. Өнөөдөр манай нийгэм ямархуу замбраагүй, ямархуу хогийн байгааг одоо бүгд мэдж байгаа юм. Энд одоо хүн хүнээрээ үлдэхин тулд юу хэрэгтэй вэ гэхээр тэр яг эцэгхээс өгсөн хүмүүжил гэдэг юм уу те багын суусан тэр төлөвшил чинь маш чухал байна. Өнөөдөр хүүхдээ хооллохдоо хүртэл ингэж хооллож байгаа хүмүүс тэр хүүхдээ ямар амар хүн болгож байгаа гэж би дандаа айдаг байхгүй. Манай охиныг өвдөхгүй юу. Тэгээ би эмнэлэгт охиноо хараад эмнэлэгт хэвчсэн. Тэгсэн чинь хажуудлын орон дээр нэг эмээ ачхүүдээ хоолгож ачхүү нь ядж байгаа тоолон дургүй маа. Чи энэ хоолыг идэхгүй бол би энэ хүүхдэд өглөө шүү. Гэсэн чинь нөгөө хүүхд нь хамгийн амар нүрж ирд нөгөө хоолыг идэж. Энэ ямар амар бэртгчин хүүхд болгож өсгөж байна. Ямар муухай аминч үзэлтэй, ямар муухай хүмүүжил вэ. Энэ бол зүгээр дээд зэргийн амиа хичээсэн хүүхдийг хүмүүжүүлэх арга болж байна байхгүй. Би тэрийг харчаад яана гэж бодчихсон байна. Энэ хүүхдийн хувьд яана. Энэ бол нэг тийм эрүүл ойлголт биш санагдаж. Гэрэл сүүтрийн дор амьдрал үргэлжилж түүнийг үзэгч бидний зүрхэн дээр баяр гомдол, шаналл, уйтгар гуник, атаархал, шунал буцална. Өөрийгөө шатаасан уран бүтээлчдийн дүр бүхнээс үзэгч бид өөрсдийгөө олж харахтаа өвдөн, харуулсан, үлтоо. Усан нүдтэй л гэдэг үстэй. Уйлна, хайлна, бүхэл юм ба. Одоо хичнээн муухай муу үйл хийсэн хүн өмч вэ? Тэр бол зүрхтэй сэтгэлтэй л хүн шин. Маш хатуу сэтгэлтэй хүн гэж бид ярьдаг шүү дээ хүн. Гэхдээ л тэр хүнд бол уярах тийм их шин байж л байна. Найруулагчийн уралсан гэрэл сүүдрийн дор амьдрал төгсөөгүй. Өнөөдөрч, маргаашч, өн хожимч төгсөхгүй. Тэр хэн нэгний зүрх сэтгэлийг, хэн нэгний зовлон дотроос нь нурааж дэлгэж тавьсаар л байх бол. Яг үнэндээ бол энэ амьдралыг туулна гэдэг чинь бас тийм ч амархан зүйл бас л биш шүү дээ тийм ээ. Амьдрна гэдэг чинь өөрөө. Дамаа тэгээд яг хүн шиг амьдрна гэдэг өөрөө. Төгсөшгүй дэлгэцийн бүтээлийн төгсөөгүй зангилааг холбож яваа. Энэ цагийн уран бүтээлчийн дотоод ертөнцийн орон зайд та бид хамт байлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй.